Чи татвар бол яг засгийн газар улсын хурал өөрөө шийднэ. Нийгмийн даатгал бол бизнес эрхэлж байгаа хүмүүс өөрсдөө яг орлогоосоо өгдөг 50% нь өгдөг. А хөдөлмөр хийж байгаа ажилчин хүмүүс цалингаасаа яг 50% нь өгөөд ирээдүгээ баталгаажуулж байгаа. Үүн дээр шийдвэр гаргахдаа бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллага, үйлдвэрчний хөвлийн төлөөллийн байгууллагын дархан эрх юм байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн дархан эрх. Энэ дээр засгийн газар улсын хурал хүч төрж татварын асуудал шиг ингэж хүч төрж орж ирж байгаа явдал болохгүй. Ардын нам сонгуулиар ямар олон зүйлүүдийг амлалаа. Татвар нэмэхгүй, ард иргэдэд одоо давуу тал олгоно гэдэг. Энэ нь шимтгэлийн асуудал. Тэгэхээр энэ дээр үйлдвэрч миний асуулт бол Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны мөн ажил олгогч эзэдийн холбооны байр суурь саналуудыг сонссон уу? Ялангуяа үйлдвэрчний хөвлийн холбооны маш ажил хэрэгч саналууд энд ороод ирсэн байна. Би одоо энэ саналуудыг дэлгэрэнгүй ярихаас илүү хөдөлмөрийн яамны хамт олон яг энийг ярьж үйлдвэрчний хөвлийн санал бүрэн тусгагдсан уу? Тэдний 1 сарын 1-нээс гэж яриад байгаа зүйл бол бүрэн үндэстэй. Эрдэнэ отоорог бол одоо нийгмийн даатгал дээр маш сайн тэмцэж байгаа. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөл бүр хүчтэй дуу хоолойтой байх ёстой. Эртэд бол миний тэрний техникийн саналаас саатлаас болоод бас буруу ойлгогдсон байлээ. Тэгэхээр миний асуулт үйлдвэрчний эвлийн байр суурийн санал буюу тэр 21 оны 1-р сарын 1 буюу тэр 7 сарын тэр өмнөх тэр урагшлуулах асуудал бүрэн үндэстэй байна. Энийг тусгаач ээ. Тусахгүй байх үндслэл шалтгаанаа хэлж өгнө үү? Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны байр суурийг хүчтэй дэмжиж байгаа гэдгээ энэ дээр бас илэрхийлье. За. Оюун чимэг, мөнхөөгийн оюун чимэг гэшүү. Нэгэн болго байнг болго байнг орон дөрөв. За, Ганбаатар гишүүн маань сая энэ ажил олгогч ажилтан 50-50% гээд ирээдүгөө баталгаажуулж төлж байгаа энэ чухал одоо шимтгэл юм аа гэд хэлж байна. Энтэй бол 100% санал нэг байна. Тийм ч учраас нийгмийн бодлогын байнгын хороо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс Монголын үйлдвэрчний эвлэл түүний салбар зөвлөл ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим нийслэлийн худалдаа аж үйлдвэрийн танхим гэд энэ салбарын бүх хүмүүстэй удаа дараа уулзалтууд хийж тэдний албан бичгүүд надад байгаа. Тэгээ бид удаа 3-4 удаа хилцүүлгүүд хийсэн тавьсан санал нь бол 2021 оны 1 сарын 1-ээс 2022 оны 1 сарын 1 хүртэлх энэ хугацаанд л энийг одоо чөлөө шимтгэл 2% нь бууруулчихаа гэсэн ийм санал тавьсан. Харин одоо энэ нэг төвчин нарын гишүүдийн өргөн барьсан хуулийн төсөл нь бол зүгээр нэг жилийн нэг удаагийн арга хэмжээ биш. Ер нь энэ 2021 оны 7 сарын 1-ээс эхлээд энэ 9.5% биш 8.5% гэдгээр ер нь 2% бууруулад цаашдаа дагаж мөрдөж явъя. Урт удаан хугацаанд ингэж явъя гэд нэлээд том утгаар нь харж асуудлыг оруулж ирсэн учраас бид нар бас тооцоо судалгаануудыг хийжгаад аливаа хууль хэрэгжих магадлал нь маш өндөр байх ёстой. Ягаад гэвэл энэ нөгөө санхүүжилт мөнгөтэй холбоотой асуудал. Тиймээс бид нар эхний ээлжинд энэ гишүүд маань нийгмийн бодлогын байнгын хорооны анхны хилцүүлэг дээр 2021 оны 7 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлбэл 94 тэрбум төгрөгийн одоо төсөвт тодтгол хийхгүйгээр ч юм уу ер нь тэр ковидын хуулийн 5 сайдын дундах багцаарч гэдэг юм уу зохицуулах бололцоо бол байгаа гэдгийг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд маань бол хэлж байгаа. Тиймээс бид нэр 7 сарын 1-ээс гэдэг нь анхны хилцүүлэг дээр нийгмийн бодлогын байнгын хороон дээр дэмжигдсэн. А 2021 оны 1 сарын 1-ээс гэдээ явчвал одоо буцаан 33 тэрбумын олголт байгаа. Тэр нь ихэнх нь төрийн байгууллагууд байгаа. Цалингаа бүтэн авч байгаа. А хувийн эвчлүүд энд ороагүй бүгд 8.5-аар төлөөд шимтгэл хөнгөлтөө идлээд явж байгаа гэдгийг хэлчихэ. За, төгөндөнд орч хандчихсан асуулт.